Сайн байна уу? Ногоон дэлхийн эко клубын гишүүд байна. Манай сургууль дээр нэг голын хүүхдүүд төсөл байгуулагдсан шүү дээ. Болон байгуулагдсан. Эдний талаар бусад сургуулийн хүүхдүүдэд мэдээлэл тараавал яаж вэ? Болох шинэ ихийг хэрхэн хачиг сонгох талаар ойлгомж уу? Болох юм. Хэдүүлээ хинээс сургуулийн энийг? Багшаас асууж үзэх үү? Тэгээ хэдүүлээ багштай очиж уулзъя. Багшаа, болох шиндийн талаарх мэдээлэл хаанаас авч болох вэ? Манай аймагт чинь одоо байгаль орчны мэдээлэл сургалтыг хийдэг байгаль орчин хариуцсан байгаль орчин аялал жуулчлалын газар гэж байгууллага байгаа. Тэрний мэдээлэл хариуцсан мэрэгчлэнтэй очиж уулзах бүдээрээ. Тэгэхгүй. Тэгээ. Хэдүүлээ тэнд очиж уулзаа. Бусад сургуулийн хүүхдүүдэд ч гэсэн мэдээлэл тарай те. Сайн уу бид нар юу 2 дугаар сургуулийн ногоон дэлхийн эко клуб ус явьж байгаа. Бид нар сургууль дээр нэг голын хүүхдүүд төслөөр сургууль дээр болон байгуулсан. Энэхүү болон одоо манай сургуулийн эко клуб гишүүд болох бид нар хариуцж ажиллаж байгаа. Намайг эко клубын ахлагч Гамбаяр гэдэг. Эко клубын гишүүн Эрдэнэ Тунгалаг Хулан Утган Амир. Харин манай эко клубын чиглүүлэгч багшаар Бихийн биологийн багш Аденин багш ажилладаг байгаа. Та бидэнд нэг голын хүүхдүүд төслийн талаар мэдээлэл өгөж болох уу? За. За баярлалаа тэгээд хүүхдүүдтэй. Бас өнөөдөр би одоо эко клубын сургуулийн хүүхдүүдтэй дахин уулзах гэж байна. Яг тэр өмнө бид нэг хэдэн удаа уулзаж байсан. Эко клубс одоо тийм ээ. Сургуулийн дунд одоо жил өөр одоо тодорхой хэмжээний уралдаан болцсуулалтаар зарладаг. Мэдээж сургуулийн одоо хүүхдүүд хувьд ерөөсөн хүүхдүүдийн одоо гар бүтээл зураг тийм ээ янз бүрийн одоо эсээ уралдаанч гэдэг юм уу холбогдох энэ бүтээлүүдээр бид нэгсэндээ олон нийтэд хамгийн гол нь эцэгхээр нэмж хүүхдүүдээр дамжуул эцэгхэд ч гэдэг юм уу тийм ээ хар гертэн одоо технологийн босрол нөлөөллийн ажлыг бол бас зохион болохоор төлөвлөж ажилладаг байгаа. Энэ ажлын хүрээнд бас зохион байгуулалт нэг ажил маань байна. Энэ нэг голын хүүхдүүд төсөл. Энэ төсөл маань бол 2017 оноос хойш анх эхэлсэн байгаа. Энийг 17 онд Дорн Тайм Институтын санаачлахаар эхлүүлсэн. За ер нь эхлэл хуваасны шалтгаан нь бол ер нь 17 онд бол мэдээж манай байгаль их дэлхийд бол одоо уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой нэгдүгээр өөрчлөлт гарч ирсэн. Тэр нь юу гэхээр одоо тэр 17 оны зам бол нэлээд их хэмжээгээр одоо харалт үүсч одоо нэгсэндээ ган гэж хэлдэг тийм ээ. Одоо ган босноор цагаан зэр харангатаж янз бүрийн үртэл харангатаж бас тодорхой тоогоор бас хорогдож ирсэн. Тэр бас 17 онд дээрэс нь бас зэрлэг одоо махчин шууд усны шууд үртэл одоо урт газар хол газар нис чадахгүй одоо буудалч ерөнхийдөө иймэрхүү маш хүнд байдал бол дорн тамхит бол одоо тэр тухайн хүний зумбал нүүрлжсэн байдаг. Ер нь тэр жилүүдэд бас хөхнөрийн экосистем ч гэсэн бас мэдлэн нэлийн одоо дөрөлт үүсч одоо усны түвшин нэлийн баг багассан тэр хэмжээгээр одоо усанд одоо байдаг биологийн төрөл зүйл бичил витамин төртлөө ийм хэмжээр одоо өөрчлөгдчихсэн байгаа л да. Тэгээ энэ одоо олон одоо зүйлүүд дээр ингээд толгорлоод аймгийн эстрагаас мэдээж байгуулагчийн салбарынхантаа бас ярилцж чаад нэг голын хүүхдүүд төслийг хэвэл бас хэрэгжүүлэх зүйлтэй байна гэдэг энэ төслийг бол анх боловсруулсан. За энэ төслийн өрөөнд мэдээж гол усаа хайрлаж хамгаалах, байгаль их дэлхийг хайрлаж хамгаалах. За ингээд сургуулийн өмнөх болон сургуулийн бас одоо насны хүүхдүүдээр дамжуулж хэцэг хар гертэн тийм ээ. Одоо эхлэх босрол олох. Энэ ажлуудыг бол бид нар бол ингээд нөлөөллийн ажил маягаар ингээд зохион болж эхэлсэн байна. Энэ маань бас сүүлдээ өргөжөөд мэтэж манай аймгийн хэмжээнд сүүлдээ манай хөрш зэрэгтэй аймгуудын хэмжээнд одоо ингээд бас хамтран зохион байгуулалт болсон. За ингээд нэг голын хүүхдүүдийн хүрээнд бол янз бүрийн хайрлаараа гээд бас нэг төсөл арга хэмжээ болж байгаа. Энэ маань хинтээ дорн цохотор гээд 3 аймагт бас хэрэгждэг. Тэгээд ингээд ерөнхийдөө та бүхэндээ товчхоо ярихад нэг голын хүүхдүүд төсөл маань ингээд 17 оноос хойш өнөөдөр ингээд 23 оны тусал бол ингээд амжилттай хэрэгжиж явж байгаа. Тэгээд та бүхэн бас энд сургууль дээр болон байгуулад энэ гол усаа хайрлая, байгаль эхлэлийг хайрлая гэдэг энэ аянд нэгтээд бас баяр хүргэе. Тэгээд сургалтын өршөөх амжилт хүсье хүүхдүүд. Манай сургууль ер нь эко клубын гишүүд маань нөгөө нэг голын хүүхдүүд булангараа сургуулийн хүүхдүүдэд мэдээлэл өгдөг. Одоо нөгөө голын булаг шандыг хэрхэн хашиж хамгаалах талаар мэдээлэл авахар тань дээр ирсэн байгаа. Та бидэнд мэдээлэл өгнө.
Наад чинь бас их чухал асуудал байна л да. Мэдээж гол усыг хамгаалахын тулд голын орчинг тийм ээ. А мөн түүнийг нөгөө нэг одоо биологийн төрөл зүйл хамгийн их амьдрдаг бургас тийм ээ. Яг голын эерэг орчмыг маш сайн хамгаалах хэрэгтэй. Тэгэхээр сүүлийн жилүүд бид нэг одоо олон улсын төсөл хөтлөлтөд хамтраад энэ голын татмын бургасыг хамгаалах бас нэг ажлууд хийж байгаа. Голын татмын бургасыг хамгаалах нь ямар ач холбогдолтой юм гэхээр энэ тал хээр байгаа амьтад маань ихэнх нь ус усан орчинд ирж тийм ээ амьдрдаг. Тэр мэдээж эндээс ус өөрсдөө ус ундаа одоо зарлуулгаас авуулаад хамгийн их чиглэлийг унтаж амрах таатай орчин байдаг. Энд маш олон төрлийн хөхтөн, жигүүртэн одоо бичил битэн амьдрдаг шүү дээ. Энэ татмын ой гэж байна. Тэгээд тэр татмын ой гэдэг нь өөрөө бургас байхгүй юу? Энэ бургасыг хэрвээ ингээд мал идэт хүн ингээд идэс хөтчих юм бол тэр олон амьтад чинь өөрсдөө амьдрах орчин нь одоо аюу хэцүү болно гэсэн үг. А эргээ цаашлаад нөгөө усан орчинд нь бас айгүй тийм сөрөг нөлөө үүсдэг байхгүй яг тэр голын эргийн чигийг барьж идэг ус усан орчингаа хамгийн их нэг хамгаалждаг юм чи өөр бургас гэдэг. Тэгэхээр ер нь бол бургасыг хамгаалах нь бол маш их зөвтэй байна гэдэг тавуудад эхлээд бас ойлгох тий ойлголт өгөх юм чинь. Дараа нь бол ерөнхийдөө бургасан орчинд маш хэмжээний хог бас байдаг штэ. Тийм ээ хүний боруутой үйлдэлээс хүмүүс одоо юу тий нэг хариуцлахгүй аялдаг зугаалдаг нэртэй ингээд тэгээ баахан дэлгүүрээс юм аваад очиод идээд уугаад хог хайчдаг, шил савар хайдаг, гялгуур утан байцдаг. Тэр нь эргэж өөхөр усанд ор усаад хөртүүлдэг асуудал байгаа тоххой юм. Тэг ингээд юу нэр яриад байвал энэ байгаль их дэлхийн маань мэдээж энэ гол устай холбоотой юм. Мэдээж гол устай хамгийн их холбоотой. Тэгэхээр бид нэр хамгийн түрүүнд байгаль эхлэлийг хайлахын тулд бол хамгийн түрүүнд энэ гол усаа хайрлах, хамгаалах түүний орчныг ерөнхийдөө цэвэрхэн байлгах бол аюул чухал байна. Тэгэхээр бид нар булгийн эхлэлийг бас энэ төслийн олон улсын төслүүд төр хөтөлбөрүүдтэй хамтарч бас хашиж байна. Дээрээс нь бас 15 оноос хойш бас үе шаттайгаар ингээд жилд бид дунджаар нэг 5-аас оршгүй болгийг бол хором төсвөр ингэж хамгаалдаг ашаалт юм. Тэрний үүгээр хэр болог маань ингээд бас ингээд газрын гадар дээр ил гарч байгаа шүү дээ ус. Тэр нь ингээд ус мэтэс гарч очихос маш хэмжээний мал очдог байхгүй задраа усан дээр. Мал очно мал хамгийн гол нь тэр гიშглээд ингэж хэлэхээр 1-р шавар олно, 2-р мал өөрсдөө нь шигдэн нөхч ороод нь тэгээд тэр булгийн ундрах нь газрын гадар дээр гарсан ундрах нь их бохирддаг байхгүй юу? Зарим үед бүр бөглөрөх тагаад байдаг тийм ундрах нь багасах хэмжээний болдог. Тэгэхээр бид тэр орчмыг бол ерөнхийдөө ашиг хамгаалж байгаа. Тэгээд зөвхөн ашиг ихээс гадна тэр орчмыг ахаад борсчлуулах юм бол мас мод арих юм бол бас их сайхан бол. Ахаад тэнд нөгөө булгийн маань ундрах ус нэг сайжрах гэсэн үг байна. Тэгэхээр ингээд хэрлэн голын эргэн дагуу байгаа ингээд мал амьт ицчихсэн бургасыг бид хашаалж байна. Нэг жил хашаалхад тэнд бас идэгдсэн юм өчр болцсон юм язар болцсон бургаснууд баг метр гар 2 метр хэртэ бургас ургадаг. Тэгэхээр хүм малын нөлөө ямар их байна гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Тэгээд тауд маань ч гэсэн бас энэ тал дээр бас оломж бас тайд болцол урланд оролцож ирсэн байгаа. Яг тэр дэлхийн нэг усны өдрөөр тауд бид нар бас нэг ус усан орчин хайлах чиглэлээр нэг болцол урланд зарладаг тийм. Энэ танаас руу маш их төвд оролцож ирсэн. Шагналт бариудад ордог байсан. За ингээд дэлхийн одоо бас нэг ой өдрүүд дээр хэдэл бас мод арих ач холбогдолтой бас хэдэл бас нэг болцолт урлаад зарладаг гэсэн. Дэлхийн нэг жигүүртэн шуудын бас нэг өдөр байдаг тийм ээ. Олон улсын ерөнхий шууны баяр өдрүүд дээр бас сохон байгуултаг. Энэ дээр бас эко сургууль хөтөлбөр дээр бас хамтарч ажилладаг. Ингээд ер нь бол ирээдүйн хойч уу бас залуучууд тавганд энэ байгаль их дэлхийг хайрлах нь ямар ач холбогдолтой вэ гэдгийг ойлгуулах гад одоо байгаль орчны салбарын хагч нар нь бол энэ олон улсын төсөл хөтөлбөртэй хамтраад бас хэрэгжүүлж байгаа. Энэ том төслийн маань нэг нь бол хэрлэн голыг хамгаалах буюу нэг голыг хамгаалах. А нэг голын хүмүүс төсөл байна. Тэгээ нэг голын хүмүүс төсөл маань алгаан амжилттай жилийн бүр үргэлжлээд байгаа. Энэ дээр маш олон ажилд хэрэгждэг шүү дээ. Одоо ингээд сум орон нутгууд чинь хоорондоо нийлээд нутаг тийм ээ усаараа нийлээд тэр гол усаа дахин харах хэмжээнд нь хүмүүс оролцдог. Хүмүүсийн овооны баяр наадам болдог гэхэл ингээд яриад бол нэг голын хүмүүс төсөл үүрэнд бол маш олон ажилт хэрэгждэж байгаа. За. Мэдээлэл өгсөн танд баярлалаа. Тэгээд биднэрт болон үзэж буй хүүхдүүд, эцэг эхчүүдэд маш сургамжтай мэдээлэл өглөө гэж бодож байна. За тэгээд баярлалаа. Тэгээд тавд одоо хөшөөх амжилт хүсье. Тэгээд хэлээ байгаль орчны хөгжлөөр энэ экологийн босруулалтын чиглэлээр хамтраа зөндөө хэрэгжих болно. Тэгээд тавд бас амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. Сая бид бүхэн маш хэрэгтэй мэдээллийг олж авлаа. Үүнээс дүгнэлт хийхэд байгаль орчинд үзэгдэж буй муу зүйлс нь зөвхөн байгалийн өөрийнх нь үзэгдэл биш, хүний хийж буй үйлдэлээс хамаардаг гэдгийг бид сая бүхэн ойлгосон. Та бүхэн аялал, зугаалга,
хийхдээ хого хаях тэгээд гол усыг бохирдуулах үйл хийвэл энэ байгаль орчин сөрөг нөлөөлөлт үзүүлдэг юм а гэдгийг бид нар маш сайн ойлгож авлаа. Хүүхдүүд бид гэр бүлээрээ айлдаг шүү дээ. Тэгтээ гол бүлийн их таарах юм бол ойр орчин маань хог хаяад л битгий хаяарэ. Бидний хийжээ буруутай үйлдэлээс олж гол горих булаг шан маш ихээр бохирдож татар жалуу болдөг юм байна. Тийм болохоор бид байгаль орчны хайрлахын зэрэгцээ хог хаягдл хаяхгүй байх нь маш зүйтэй юм байна шүү. Гол гарахыг хайрлах гэдэг нь дан аз хашааллах биш, дотор нь байгаа хог хаягдлыг төөж мал гişхэхгүй болох нь хамгийн зөв арга юм байна. Та бүхэн манай 2 дугаар сургууль дээр ирж нэг голын хүүхдүүд болонтой танилцах юм бол манай эко клубын хүүхдүүд болон хүүхдүүд гişүүд танд үргэлж мэдээлэл өгөхөд бэлэн байгаа шүү гэдгийг та бүхэнд хэлэхэд таатай байна. Хоггүй ирлэн хамтдаа бүтээцгээе.